Зарим үрийг хөрсөнд биш, хүний сэтгэлд тарьдаг. Тэр үр өнөөдөр жижигхэн мэт харагдавч маргааш ой модолж ургадаг. Зарим аялгау зөвхөн сонсогддоггүй. Хүмүүсийг нэгтгэж, дурсамж болж үлддэг. Харин зарим учрал зүгээр нэг тохиолдол биш. Ирээдүй рүү хамтдаа алхах эхлэл байдаг. Хайз зүйн салхи моддын оройг элбэхэд газар шороо чимээгүйхэн шинэ түүх үүрнэ. Тэр түүхийн нэг хэсэг болохоор хүмүүс бүгд цугларна. Гэрэл дагаж, хөгжим дагаж, мөрөөдөл дагаж мянган мянган алхам нэгэн зүгт нийлнэ. Энд байгаль үггүй мөртлөө хамгийн чангаар ярьж хүн бүр өөрийн доторх ногоон ертөнцтэй уулзна. Нэг өдөр өнгөрөх мэт боловч нэгэн үе эхэлж байдаг. Нэг алхам мэт боловч урт замын эхлэл болдог. Ирээдүй гэдэг хаа нэгтээ биднийг хүлээж байдаг зүйл биш. Ирээдүй гэдэг өнөөдөр хамтдаа тарьсан үр юм. Бидний үлдээх үг бол хог хаягдал биш. Харин урган төлжих ногоон төрөл. Хөгжим, байгаль, ирээдүй. За, эхэлцгээе. Тоймор Green Festival.